Сайн бацхан уу та бүхэнд өнөөдөр мэндийг хүргье. Та бүхэнд уулын хэрийн зарим бэлчээрийг бордод сайжруулсан туршилтын үр дүнгээс танилцуулъя. Монгол орон 110 сая га бэлчээртэйгээс 22.6 буюу 24.9 сая га доройтсон түүний 35.8% буюу 8.9 сая баг зэрэг 49.6 буюу 12.4 сая га дунд зэрэг 14.6 буюу 3.6 сая хүчтэй дөрөөдсөн байна. Ийхүү бэлчээрийг дөрөөдүүлж байгаа шалтгаан нь хүний хүчин зүйлсийн нөлөө мөн одоо малын тоот болгоон өсөлт мөн дэлхийн дулаар зэрэг хүчин зүйлсээс болоод бэлчээр мэн дөрөөдөж байгаа. Тийм учраас бид бүхний энэхүү судалгаа хийхэд мөн шаардлага гарч ирсэн. Уулын хэрийн зарим бэлчээрийн ургацыг нэмэгдүүлэх нүхэн сэргээлтийн процессыг дэмжих зорилгоор ийхүү зорилтыг дэвшүүлсэн. Үүнд урамлын өндөр тусгаг бүрхэц ургацанд бордооны үзүүлэх өлөг илрүүлэх судалгаа хийж үзтгсэн. Судалгааг Төв аймгийн Алтан Болог сумын нутагт хамаарах устай байгалийн цэвсүр тазар хийж үзтгсэн. Устай байгалийн цэвсүр газрын үйтэн алаг өөст хээрдсэн нуг жижиг дэгнүүд үйтэн алаг гэсэн хоёр алаг өөст бэлчээрийг сонгоовч 2018 оны 6-р сарын 3-р 10 оног 9-р сарын 1-р 10 хоногт ажиглалт хэмжилтийн судалгаа хийж гүйцэтгэсэн. 1-р талбаа бордсон туршилтын хувьбарын скем зургийг та бүхэнд харуулж байна. Үүнд одоо бид бүхэн Азад фосфор калийн бордооны 3 хувьбарыг сонгосон. Үүнд 2.5, 5, 10 грамм гэсэн бордооны 3 хувьбарыг сонгож 3-3 давталтаагаар 2 талбай дээр туршилт судалгаа хийж гүйцэтгэсэн. Бүлгэмтэл төс бүрийн урамлын ариг бүрхцийг тодорхойлохдоо 1 метр хэмжээс торыг ашиглан бүлгэмтлийн хэмжээ сонгож авсан талбай бүрт 3 давталтаагаар бүрхцийг тодорхойлсон. Урамлын өстийг тодорхойлохын тулд зөвл тус бүрийн одоо урамлын өндрийг метрийн наривчлалтай шугамар хувьбар тусан 3 давталтаагаар хэмжиж тодорхойлсон. Сонгож авсан 2 бүлгэмтэл төс бүрийн ургацыг бордохын өмнө ба дараа 1 метр хэмжээс торыг ашиглан 3 давталтаагаар газрын хөрснөөс дээш 0 см өндөрт хайшлаж урамлын зүүлэр нь ялгаж тусгаалan бэлтгэсэн цаас уутанд хийж шошго бичиж аягч бичсэн. Статс босруулын хувьд бордооны хувьбарууд дахь урамлын өндөр нийт тусгаг бүрхэц ургацын үзүүлэлтэнд олон дунд чин бодтой ялгаа R програмын Tokay Pairwise аргыг ашиглан босруултыг хийж гүйцэтгэсэн. Судалгааны үр дүнгээс та бүхэн танилцуулъя. Жижиг дэгнүүд үйтэй алгаас бэлчээрийн зөнгөлөгч ургамал дөрвөн хазар үсний өндрийг та бүхэнд харуулж байна. Бид бүгдийн сонгож авсан бордооны 3 хувьбарыг одоо хяналттай харьцуулахад эрс ялгаатай байсан. Ингээд P байлуу үгэн та бүхэнд P байлуу утгыг одоо улаан өнгөөр тэмдэглэж өгсөн байна. Мөн тусгай бүрхцийг бордооны 3 хувьбарыг одоо хяналттай харьцуулахад эрс ялгаатай байлаа. Үүнд P утгыг одоо мөн бас улаан өнгөөр тэмдэглэж өгсөн. Нийт ургацын хувьд болохоор хамгийн их ургацтай MPK-гийн 10 грамм хамгийн их ургацтай байсан. Үүнийг одоо хяналттай харьцуулахад эрс ялгаатай, мөн одоо бусад хоёр хувьбар бол 2.5, 5 грамтай харьцуулахад мөн ялгаатай байлаа. Үснэгтэр даа бүхэнд одоо бордооны үр дүнг харуулсан байна. Үйтэлг ус хэрцэн нугын бичээрийн ширэг бол жиг өндрийг авч өндрийн өндөрт одоо бордооны үзүүлэх нөлөөний үр дүн та бүхэнд харуулж байна. Үүнхэд бидний 3 бордооны 3 хувьбарыг одоо хяналттай харьцуулахад мөн л адил эрс ялгаатай байсан. P утгыг нь улаан өнгөрөөр мөн тэмдэглэж өгсөн. Тусгаг бүрхцийн хувьд мөн бидний бордооны 3 хувьбарыг одоо хяналттай харьцуулахад эрс ялгаатай. Харин бордооны 3 хувьбаруудын хоёр хоорондоо тусгаг бүрхцийн хувьд ялгаагүй байлаа. Үйтэлгүүс хэрцэн нугын бэлчээрийн ургацын хувьд авч үзэхэд хамгийн их ургацтай MPK-гийн 10 грамм хамгийн их ургацтай байсан. Харин MPK-10-ыг хяналттай харьцуулахад эрс ялгаатай, мөн одоо 2.5 болон 5 грамын хувьбартайгаар харьцуулахад мөн эрс ялгаатай байлаа. Уулын хэрийн бэлчээрийн ургацыг нэмэгдүүлэх нүхэн сэргээлтийн процессыг дэмжих зорилгоор хийсэн судалгааны үр дүнд жижиг дэгнүүд үйтэн алгаас бэлчээрийг бордоход зөнгөлөгч ургамлын өсөлт 2 дахин их, тусгай бүрхэгцэн 40%-аар борцны дараах ургац маань 76% нэмэгдсэн байна. Үйтэн алгаас хэрцэн нугын бэлчээрийг бордоход зөнгөлөгч ургамлын өсөлт 2 дахин их, тусгай бүрхэгцэн маань 27%-аар ургац нь 37%-аар нэмэгдсэн. Бордлогын хувьбараас хамгийн төгөрөмжтэй MPK-гийн 10 грамм гэдгийг
илрүүлсэн уулын хэрийн бэлчээрийн ургацыг нэмэгдүүлэх одоо туршилтыг гүйцэтгэх бордооны тун болон бордох хугацааг оновчтой тооцгон чухал болохыг судалгаагаар тодорхойлбоо. Анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа.